Монгол ургатны уугуул нохой судлалын холбооноос тоотлого нь ховордоод байгаа хотож бахарт анхаарал хандуулахыг хүссэн Монгол нохой 2015 наадмыг энэ сарын 30 зохион байгуулахар болжээ. Энэхүү арга хэмжээний эхлэл болгон өнөөдөр Чингисийн талбайд хотож бахар нохойны эзэд болон үржлийн газрын төлөөллөө цугларсан байлаа. Энэ үеэр бид Монгол бахарыг өсгөж үржүүлэхэд тулгамдаад байгаа асуудал болон наадам зохион байгуулсан шалтгааныг тодруулсан юм а. За хөдөө орон нутгийн малчтад Монгол нохой байхгүй болсон. Тэрийг л буцааж түгээн дэлгэрүүлэх гол зорилготой Монгол орон даяараа гол учрал тэр л юм байгаа юм. Тулгамж байгаа асуудал бол зөндөл байгаа л да. Энэ нохой ингээ устж үгүй болж хахад улсын хараанд ороогүй. Зүгээр Монгол нохой гэсэн сэтгэл нийсийн хүмүүс л холбоо байгуулаад тэрийг үржүүлэл явж байгаа сарай юм. Одоо ер нь хэд орчим хотч юм бакар байна манай улсад. За улсын хэмжээнд хэд байгааг биднес яг одоохондоо бол тоолог байгаа. Манай холбооны хэмжээнд биднес стандарт батлах гээд юу яасан. Хэмжилт хийж бүртгэлжүүлсэн. Тэгээ манай яг зөвхөн манай Монгол ургатны уугуул нохой судлалын холбооны нэр дээр одоохондоо 300-аад нохой бүртгэгдсэн байна. Хөдөө орон нутгийн үржлийн газруудынхаа нохтуудыг бүртгэж амжаагүй л явж байна. Ер нь стандарт дээр ер нь биеийн хэмжээ өндөр энэ төр ямар хөө байх хэрэгтэй юм бэ? За ер нь биеийн хэмжээ бол нэг 90 нохой 70-аас 75 л багш. 68-аас 75 явна. 75 тонн нохой ховорхон байгаа бас. Тэг өндөр нь. Өндөр үнээр хөдөлгөөний учир нь гэвэл яг Монгол нохой нэг ховорцсон амт шүү дээ. Одоо энэ хэлж шít бүртгэж яхад л тэр нэг 300-аад л нохой байна гэдэг зөвхөн манай холбооны юунд гэж байгаа. Хөдөө орон нутгаараа ихэнх малчд нохойгүй болчлоо, хотны нохойгүй болчлоо гэж яриад байгаа шүү дээ. Тийм ба. Тэгээд энэ нохойны ганц онцлог нь жилдээ нэг удаа ордог. Нэг орохоор цөөхөн идэнгүлэг гаргадаг. Тийм л утга учиртай юм байгаа. За иргэд одоо ингээд яг хөдөөний айлууд нь хотож бахартай болыг гэхээр яг хэдэн төгрөгөөр ер нь зарж байна. За дундаж ханш ерөнхийдөө 300-аас сая төгрөгийн хооронд байгаа. За тэгээд 300 гэдэг чинь бол нэг кондил үнэ шүү дээ, тий. Нэг нохой маань нэг 15 наслан гэхэд тэр айлд 15 жил тэр айлын бүхэл малыг хариулж байна, хамгаалж байна. Тийм учраас бол нэг их тийм үнэтэй бол биш. Нохой дижэхэд бол бас зохих хэмжээний зарлууд бол их гарч байгаа. Бид нар бол яг ашигын төлөө гэхээс илүү нохойгоо даварж сайн болгохын төлөө одоо хуучин хэвэнд нь бий болгохын төлөө зүтгэж байгаа улсууд байна л да. За ер нь хөдөө орон нутгийн айл болгонд юм хотож бахартай байсан тийм. Ер нь яагаад ингэ тоотлох юм багсч байна. За энэ бол ерөнхийдөө социализмын үеэс л улбаатай. Яаж ийсэн бэ гэхээр дээр үед ерөнхийдөө нохойг нөгөө малын эргүү өвчин хүнд одоо хачиг битэг тараадаг гэдэг үндслээр нохойг их асар ихээр устгаж байсан. Түүнээс болж устсан байгаа. Бас нөгөө талаар 90 оноос хойш зах зээл хилснээс холбоотойгоор янз бүрийн гадны нохойнууд орж ирж цус хэлбэж ирлийжүүлсэн. Одоо тэгээ тийм юунаас олж ирлиз нохойнуудыг олж ираад. Ирлиз нохойноос ер нь юугаараа давталтай гэдэг юм яг. Ер нь ирлиз гихэлтгүй ер нь босод үйлдвэрийн нохойноос Монгол нохой ухаанаараа даваа талтай. Үнэхээр ухаан. Энэ нохойтой зүүрлэх өөр нохой байхгүй. Энэ баг хүнээс баг илүү ухаантай амт ш. Яагаад гэхээр би хэлээ. Манай Чингис хаан гэхэд хамгийн зоригтой Дүрбэнбаатарыг Чингисийн Дүрбэнбаатарыг дөрвөн хүчит нохой гэж ярьдаг байсан. Тэгээд манай монголчууд нохой мэт үнэн чи анд гэж ярьдаг. Энэ бол Монгол нохойны ноос л харж бий болгосон үг болохоос бусад өөр нохойг бол тэгж харж хэлэхгүй. Монгол нохой бол хар багаасаа нэг эзэндээ тассал бол тэр эзэндээ мөнхийн тэр эзний нохой. Тэр талаар бол Монгол нохой үнэхээр гайхамшигтай. Тэгээд дэсвэр хатуужил өөлдөө авах чадвар, дайчин чанар, хамгаалах чадвар тэр бүхэндээ Монгол нохойтой зөвлөх нохой ер нь байхгүй.